Гэрлийн унтраах төдийх нүр химнэлт хийж сар бүр цахилгааны мөнгө төлөхдөө төлбөр их гарчихжээ гэж уурлахаас цаашгүй. Гэтэл урд хөрш маань 2019-2015 онд эрчим хүчээ химнээд түүнээс олох 2.8 300 тэрбум юаныг байгаль орчны бохирлыг багасгах төсөлд хөрөнгө оруулахаар урьдчилан тооцоолсон байна. Харин манай улсын тухайд эрчим хүчээ химнэх нь битгий ачааллаа дийлэхгүй нөхцөл байдал үүсгэр болоод байна. Улаанбаатар цахилгаан төвөөс сүлжээний компаниас өөрсдөөсөө эхэлж цахилгаанаа химнэж эхэлжээ. Үүний үр дүнд дараах үр ашиг гарсан байна. 2000 гаруй онд эрчим хүчний салбар химнэлтийн жил болго зарласан. Гэхдээ 13 оны химнэлтүүд эрчим хүчний салбар өөрөө химнэх, өөрөөсөө эхэлж химнэлтийн бодлого явуулах ийм жил байсан. Зөвхөн Улаанбаатар цахилгаан төвөөс сүлжээний химнэлтийн жилийн хүрээнд 2013 онд өөрийн алдагдлын хувь хэмжээг төлөвлөгөөнөөс 182 пунктээр бууруулсан. Энэ нь бит энергиэр 41.2 сая киловатт цаг эрчим хүч мөнгөнд шилжүүлвэл 3.7 тэрбум химнэлтийг гаргасан байна. Цахилгаан хэрэглэг химнэх хэд хэдэн энгийн жишээг одоо үзэгч танд дуулгая. Цахилгаан хэрэгслүүдийг асаалттай орхихгүй байх, телевизрийг удирдлагаар нь унтраахад цахилгаан гүйсэрлэдэг, мөн компьютер гар утас зэргийг шаарлагтай хугацаанаас нь илүүгээр цэнэглэхгүй, утсаа залгаагүйгээр цэнэглэгчийг нь залгаастай орхиход хүртэл цахилгаан гүйсэрвэдэг. Зураг, төгжим, радио, компьютер зэрэг харьцангуй бага чадалтай ч удаан хугацаагаар ашиглагддаг тул цахилгаан хэрэгслүүдийг ашиглаж дууссан даруйда бүрэн унтрааснаар эрчим хүч хэмнэгдэх нэгэн нөхцөл үүснэ. Цахилгаан бага хэрэглэдэг гэрэлтүүлэг сайтай эрчим хүчний химнэлттэй гэрлийн шилийг сонгосноор та ердийн гэрлийн шилнээс 8 дахин урт хугацаанд ашиглаж 60% бага эрчим хүчийг зарцуулна. Шүршүүрт орохтой аль болох бага хугацаа зарцуулж халуун ус халаалтанд зориулагдах эрчим хүчийг химнээрэй. Зөвхөн өөр шаарлагтай хэмжээний усыг буцалгаж байгаараа угаалгын машин аяг тавих угаагч зэргийг бүрэн дүрэгсний дараагаар ажилуулж байх хэрэгтэй. Нэг удаа бүрэн дүрэгэд ашиглахад 2 удаад хагас дүрэгснээс бага эрчим хүчийг зарцуулагдан тогтоогцсон. Танд цахимаар хэрхэн цахилгааныхаа мөнгийг хянах боломжийн талаар дуулгая. Эхлээд та MyTogCGMN гэсэн хаягт хандан өөрийн цахилгааны төлбөрийг төлөхөөс эхлээд 12 сар хүртэлх хэрэглээгээ хянах боломжтой. Энэ цахилгааныхан илүү бичээд байна гэсэн хардтал байдгаад та үргэж хянаж явах хэрэгтэй юм. За мөн мессеж хэлбрээр цахилгааныхаа төлбөрийн үлдэгдлийг хянаж болно. Мөн цахилгаан хэрэглэгч гэсэн аппликейшнийг ухаалаг утсандаа суулгаснаар зуны цэсвэртэй холбоотой хаана хизээ тогны хязгаарлалт хийх бүх мэдээллийг та нэгдсэн системээс авахаас гадна хэрэглэгчийнхээ гэрээг шинжлэх хүртэл боломжтой болжээ. Өнгөрсөн онд бид нар 7004 дуудлагын төв нээсэн. Энэ төвөр маань өдөрт нэг 3-5,000 хэрэглэгч үйлчлүүлж байна. SMS-ээр 13704 гэдэг дугаарт хэрэглэгчийн кодо мессежээр болоод төлбөрийн үлдэгдлээ шалгалтууд үйлчлэхээ нэгтсэн. За мөн нийгмийн сүлжээ, сошиал сүлжээнүүд болох энэ Facebook, Twitter ийм хуудсуудаар байнгын үйлчлэгээ үзүүлж байна. Цахилгаан эрчим хүчний хэрэглээ таны хитэвчэндэх мөнгөтэй шууд холбоотой, мөн их төлөгийгэ хайрлах дэлхийн дулаарлын эсрэг хийж байгаа хамгийн том ажил гэдгийг албаныхан онцолж байсан юм. Үзэгч та бүхэн өнөөдрөөс эхлээд цахилгааны үр ашиггүй хэрэглээнээсээ татгалзан өөртөө болоод цэнхэр гарагтай хөрөнгө оруулаарай.